Bloomberg Awards-ын шилдэгүүдтэй хийж байгаа суурал ярилцлага эхэлж байна. Энэ удаад бид шилдэг инновацаар шалгарсан ITZone компанийн гүйцэтгэх захиралтай ярилцж байна. Эд хөрөнгийн бүртгэлийн систем Монгол улсад хийгдсэн хамгийн анхны бөгөөд бүрэн хэмжээний цог систем гэдгээр онцлогтой байгаа. Тэгэхээр байгууллагуудад мөн нийт компаниудад ямар ашигтай, мөн Монголын технологийн зах зээлийн талаар бид Н.Баттулга эрхэмтэй ярилцах болно. Студид хүрч ирсэн маш баярлалаа. Баярлалаа. 2013 оны шилдэг инновацаар ITZone компанийн хөрөнгийн бүртгэлийн систем шалгарсан байгаа. Чухам яг эрэлтээ та бүхэн хизээ олж гарсан бэ? Яаж олж гарсан бэ? Эдэн жилийн өмнө миний санахад Эрнандо де Сото гэдэг манай ерөнхийлөгч урилгаар ирээд лекц уншижсэн санаж байна. Тэр үед бол ер нь бол одоо эд хөрөнгийн бүртгэл, газрын бүртгэл, эд хөрөнгийн одоо энэ бүртгэлийн үйл ажиллагаа бол Монголд жоох тутмаг байна. Энэ одоо хөрөнгийн бүртгэлийг идэвхтэй одоо бүртгэл оруулаад энийг бүгднийг зүй зөксөөр бүртгэл хийх юм бол Монголд одоо хоёр дахь зах зээл дээр маш их одоо хөрөнгийг одоо эргэлдүүлэх, эрэлтэнд оруулах болцоо байна гэсэн гол санаа хэлж ирсэн санагдаж байна. За энэ тэрнээс хойш бол одоо ер нь бол Мөнгөний сурлын сангийн юу орж ирсэн, тусламж өгөө Монголд орж ирсэн. За тэгээд Мөнгөний сурлын сангаас Millennium Challenge аккаунтаас Мөнгөний сурлын сангийн төсөл дотор энэ эд хөрөнгийн бүртгэлийн төсөл гэдэг томоохон төсөл хэрэгжсэн байгаа. За энэ төсөл тендер шалгуулалт манай компани оролцож шалгараад тэгээд энэ одоо төслийг эхлүүлэх юм болцоо зашаан тохиолдсон байгаа. Тэрнийхийдээ бол энэ эд хөрөнгийн бүртгэл гэдэг бол эдийн засгийн бол бас өндөр ач холбогдолтой ийм төсөл гэж үздэг. Тэгээд компанийн хувьд бол 2 жилийн хугацаанд маш амжилттай хэрэгжүүлээд улсын эд хөрөнгийн бүртгэлийн ерөнхий газар амжилттай хөтөлж өгөөд одоо ингээд үйл ажиллагаанд чигдрээд одоо манай ард иргэд энэ үйл хөрөнгийн одоо үйлчлэгийг одоо хурдан шуурхай авах энэ одоо үйл ажиллагаа ингээд явагдаад амжилттай явагдаж байгаа. Яг ингээд төслийн шатанд харж байгаа. Мөнгө хэрэгжиж эхэлсэн хойно харж байхад хэр их ялгаатай байна. Компаниудын хувьд одоо цаг хэмжиж байгаа гэдэг нь ойлгомжтой. Үнэхээр бас яг тодорхой хэмжээний салбарын хувьд маш том өөрчлөлт гарч байгаа гэдэг нь ойлгомжтой. Яг ялгааны хувьд ямар байна? За ер нь бол эд хөрөнгийн бүртгэл маань хуучин бол бүгд цаасан хэлбэрээр өгдөг гэсэн. Одоо маш олон жилийн маш их цаасыг архивд хуваалцсан цаасан хэлбэрээр өгдөг. За хүн бол одоо өөрийнхөө эд хөрөнгийн бүртгэлийг лавлгаа авах ч гэдэг юм уу, эсвэл одоо тэрийг банкны барьцаанд тавих ч гэдэг янз бүрийн үйлчлэгээнүүдийг авахд бол нэлээд хугацаа шаардна. Дээрээс нь бол бүртгэгчд бол цаасан мэдээллүүдийг дундаас шүүж тэднүүсээ гаргаж ирэх ийм одоо нүсэр одоо ажиллагаатай юм байсан байгаа. Тэгээд энэ төслийн одоо хэрэгжилтийн хугацаанд бол нийт 12 сая ширхэг цаасан мэдээллийг одоо дижитал хэлбэрт оруулж хөрвүүлж мэдээллийн сан нэгдсэн мэдээллийн санд одоо оруулсан байгаа. Эхний ээлжинд 12 сая цаашдаа бол энэ бол үйл ажиллагаа бол тасралтгүй явагдана. Нийт одоо цаасан мэдээллийн одоо тодорхой хувийг л оруулсан байгаа. Үлдсэн хувийг бол одоо улсын бүртгэлийн ерөнхий газар өөрөө цаашдаа ингээд залгуудаад аваад явна. Хоёрдугаар энэ систем орсноос хойш шинэ одоо эд хөрөнгийн бүртгэлийг бүгднийг нь бол одоо энэ дижитал хэлбэрээр анханаас нь оруулаад ингээд явчихж байгаа. Энэ улсын ерөнхий бүртгэлийн газар маш олон төрлийн одоо дата репортуудыг бол маш олон төрлөөр гаргаж авах ийм болцоо одоо тэгээд ангилах түүнийг одоо янз бүрийн одоо системээр одоо боловсруулалт хийж энийг одоо шийдвэр гаргагч нарт танилцуулах янз бүрийн одоо үйл ажиллагаагаар ашиглахад маш одоо өндөр ач холбогдолтой юм төсөл болсон байгаа тийм. Нэг үйлхэд одоо Монголд инновац гэдэг үгийг хэрэглэх эрхтэй эсвэл хэрэгэлдэг инновац гэж тодорхойлолтод багтдаг компаниуд бол маш цөөхөн байгаа л яг одоогийн байдлаар нэг үйлхэд. Гэхдээ ITZone компанид бол огт өөр. Зөвхөн саяны эд хөрөнгийн бүртгэлийн системээс гадна хөдөлмөрийн зах зээлд бас нэлээд томоохон хэмжээний систем нийлсэн байна. Энэ талаар тодруулж ярьж болох уу? Гол нь ерөнхийдөө хөдөлмөрийн зах зээлийн талаар real time мэдээ одоо байнга солигдчихэд хамгийн сүүлийн үеийн мэдээллийг авна гэдэг маань бас зах зээл нэлээд шин сонсогдож байгаа гэх юм. Тэг ер нь бол яг Bloomberg Awards гэдэг шагнал өөрөө энэ инновац гэсэн одоо категорийг сонгосноор самсрууг биш байх л та. Энэ бол инновац гэдэг бол одоогийн одоо энэ өрсөлдөөнтэй зах зээл дээр энэ технологийн нийгэмд бол инновац гэдэг бол усахаар шиг хэрэгтэй. Энэ бол стратегийн хамгийн гол барьж явах одоо юм арга хэрэгсэл болчиход байна. За инновац гэдэг бол зөвхөн одоо шинэ технологи зохион бүтээх гэдэг юм уу, ямар нэг юм одоо шинжлэх ухааны агуулга бол биш юм байгаа. Инновац гэдэг бол цэвэр одоо процессын шин чанартайч байж болно. Ер нь бол үйл ажиллагааг хамгийн одоо үр ашигтайгаар зохион байгуулж тэрийг одоо хамгийн үр бүтээлтэйгээр ашиглах
тэр одоо энэ процессын шинэ та зүйл бас инновац гэдэг дотор ойлголт дотор орж байгаа. Өнөө өглөө бид бас өөрийн чинь хэлсэн хөдөлмөрийн зах зээлийн мэдээллийн нэгдсэн систем гэдэг системийнхаа яг нээлтийн үйл ажиллагааг хийгээд ирлээ л те. Тэгээ энэ хөдөлмөрийн одоо зах зээл хөдөлмөрийн эрхлэлт энэ макро эдийн засгийн бас чухал үзүүлэлтийг бол бас энэ одоо мэдээллийн системээр бас удирдах явуулах нь туйлын ач холбогдолтой. Манай Монгол улс одоо хэдэн хүн ажилтаа байна, хэдэн хүн ажилгүй байна, хэдэн хүнийг одоо ажилтаа болгох уу, энэ хөдөлмөр зуучлалын системийг яаж одоо нийтийн одоо хүртээлтэй үйл ажиллагаанд нэвтрүүлэх үү гэдэг ийм чухал асуудал тавигдсан байсан. Тэгээ энийг бол одоо 6 4 21 аймаг 130 суман дээр энэ одоо төслийг өмнө хэрэгжүүлсэн байгаа. За ингээд мэдээллийн нэгдсэн системүүд ингээд уялдаад ирэхлээр ер нь төрийн үйлчлэгээнүүд бол хоорондоо бүгд одоо уялддаг, аль бие усны болдог. Тэгээ энэ нь эргүүлээд одоо манай society одоо манай нийгмийн одоо энэ их бухимдалч гэдэг юм янз бүрийн зүйлүүдийг маш олон байдлаар ингээд шийдэж байгаа ийм асуудал бас болж байгаа. Тэгээ ялангуяа орлого багтаа иргэдийн хувьд бол ажил хөдөлмөрийг хайж олох энэ асуудлыг маш хэлбэршүүлсэн бас ийм нэгэн төрлийн бас инновацийн үйл ажиллагаа төсөл болсон гэж үзэж байгаа. Ерөөс одоо ингэж харж болох гэдэг шил тодорхой газар зүйн бүснүүд эсвэл дархан ч юм уу Эрдэнэтэд одоо эмч хідэн ажил хайж байгаа. Эсвэл хичнээн хугацаанд тэр хүмүүс ажилгүй байсан. Эсвэл одоо юу гэж байдгийг дорнод аймагч байдаг юм яг хөдөлмөрийн зах зээл дээр нь юу хэрэгтэй байгаа гэдэг ийм одоо дүгнэлтүүдийг гаргахад энэ маань илүү их тус болж байна гэсэн үг. Тий, ер нь бол real time гэж ярьсан real time мэдээлэлүүд гарна. 7 өнөөр биш нэг өдрөөр бүр тий, яг тухайн тохиолдолд авах болцоод ягаад гэвэл энэ VPN сүлжээгээр бүгд холбогдсон байж байгаа. Дээрээс нь одоо жишээлбэл одоо хаанч үдээ увсад байгаа хүн Улаанбаатарт ажилд орох болцоотой. Тэнцээ одоо ажлын нэгдсэн систем одоо байгаа боловч хаана одоо ажилд орох, хаана одоо ажлын одоо тийм бололцоонууд байна гэдгийг бол орон зайн цаг хугацаанаас хамаарахгүйгээр иргэн мод өөрөө ороод үзэх болцоо. Заавал ч одоо хуучин ажлын хайханд бол хөдөлмөрийн бирждээ очиж CV бүглэж, цаас бүглэж ингэж явдаг байсан нь бол одоо байхгүй болсон. Хороод үүргэн дээр хороо дээр очиод өөрөө орчих болцоо. Гэрийнхэн компьютерээр ороод хөдөлмөр цэг юм гэсэн сайт руу ороод ингэ үзчих болцоотой ч байд юм уу. Гэх мэтээр ингээд иймэрхүү механик болон одоо ийм үйл ажиллагаануудыг автоматжуулсан. Дээрээс нь хүртээмж одоо маш одоо сайн болсон байж байгаа. Хүн одоо мэдээлэлд орох хүмүүс нь ажилд орох биш. Ер нь бол одоо бүх ажлын байрууд нь нээлттэй байж идэг. Ажил олгогчдод нь өөрсдөө тэрэн дээр мэдээлүүдэд чөлөөтэй нээлттэй тавьсан учраас одоо хуучин бол тань талаараа урдаг гэсэн бол одоо энэ системээр дамжиж ажилд орно гэсэн ийм одоо зарчмын шинж чанартай бас ач холбогдолтой зүйлүүд болж байгаа. Магадгүй хэрвээ цааш нь шинжил хийх юм бол хэрэг бүртгүүлсэн тохиолдолд тухайн ажил хайж байгаа хүнийх нь утсан дээр ажлын байр бэлэн байгаа талаар мессеж ирчих болох. Тийм. Ер нь бол тэгж явна. Мессеж ирнэ. Ажил олгогч одоо ажил хайж байгаа хоёр хүнийг бол бас тэнцээ бас шинээр хийсэн манай техникийн шийдэл гэх юм бол одоо матчинг гэж ярьж байгаа тэр хоорондоо зохицох хайж байгаа ажлын байрны зүйлийг одоо ажил олгож байгаа хоёр хоорондын хүсэл одоо тэрний шаардлагуудыг нийцүүлсэн автоматар нийцүүлсэн тийм бас систем хийж өгсөн байгаа. Магадгүй ажил олгогч маань тодорхой тусгай шаардлагуудыг тавьсан бол ажил хайж байгаа тэр олон хүмүүс дотроос яг тэр тусгай шаардлага хангасан улсуудын түүж явжраад зөвхөн одоо тэр шаардлага хангасан хүмүүсийн жишээлбэл санал болгодогчид автомат санал болгодог гэдэг ч юм уу тиймэрхүү системийг хийж өгсөн учраас энэ өөрөө бас технологийн хувьд сонирхолтой шийдэл болсон байж байгаа. Хуучин бол зүгээр байшин бариад дотор нь офислоо суух нь гол байсан бол одоо өнөөдөр үргэлж бүтээмжтэй дээрээс нь одоо эдийн засгийн хэмнэлттэй дийлжтэй буюу жинхэнэ одоо үйл хөдлөх хөрөнгийг бий болгох нь одоо энэ зах зээлд илүү их одоо өрсөлдөөнийг бий болгож байна л да. Инновацтай холбоотой одоо бүтээгдэхүүн хөгжүүлэлттэй холбоотой сонирхож асуугаад танай компаниуд жоохон харьцуулалт судалгаа шинжилгээ нээж яг ямар хуу явцтай явдаг. Одоо жишээлбэл саяны дурдсан хоёр томоохон төслийн үед ямар хуу шаттай явсан гэсэн. Тэр нь бол төрийн үйлчлэгээ бол манайх электрон засаглалын нэгдсэн том одоо хөтөлбөр төрийн хөтөлбөрийн дагуу явж байгаа гэж бид ойлгодог. Тэгээд энэ учраас манай өөрөө засаг маань тэр болгон бас тийм сайн enterprise architecture гэсэн одоо өөрсдөө гаргасан тийм шийдэл анализууд бол хацсангүй баг байсан. Энэ төслийг хийхэд бас томоохон цаг хугацаа шаардсан ажлууд өөрөө энэ байж байгаа.
Гэхдээ саяхан бол мэдээлэл технологийн агентлагийн газраас яасан гэхээр ер нь бол enterprise architecture-ийг бүх одоо төрийн байгууллагууд гаргах хэрэгтэй юм байна. Ер нь бол энэ бол зөвхөн софтвер програм биш юм байна. Энэ төрийн үйлчлэгээний бүх одоо үйл ажиллагааны процессыг өөр зэгцлэх, стандартчлах, эдгээрийг одоо програмчлах, автоматжуулах ажлууд нь байсан. Тэгээд энэ enterprise architecture дээр бол тодорхой хэмжээний нэлээд системийн аналистууд цаг зарж ажилласан байгаа. Тэгээд ерөнхийдөө бас энэ програм хангамж орохоос гадна тухайн байгууллагын одоо бизнес процесс нь өөрөө их тодорхой, ойлгомжтой, тэгээ уялдаа холбоонууд нь тодорхой болж өгсөн. Хуучин бол одоо хайцангуй бас үйл ажиллагааны бас давхардлууд маш их гарсан байсан. Дээрээс нь бас нэг хүн дээр олон одоо юм давхцсан байсан. Янз янзын үүрэг ажиллагууд давхарцсан байснууд нь бол нэлээд зэгцэрсэн байж байгаа. Ер нь цаашдаа бол иймэрхүү системүүдийг ингэж төрийн байгууллага болон хувийн бизнесийн байгууллагууд төлхөө авч хэрэглэх нь бол их ач холбогдолтой. Манайх өнгөрсөн онд 2012 онд прокурорын мэдээллийн нэгдсэн системийг бас хийж өгсөн байгаа. Энэ бол бас улс их орон даяар 6 4 21 аймагт хэрэгжиж байгаа. За энэ төсөл бол мөн одоо энэ прокурорын байгууллагын тэр их хуульчилсан дүрмтэй яг хатуу нягтай гэдэг үйл ажиллагааг бол уялдуулж автоматжуулж өгснөөрөө бол прокурорын үйл ажиллагаа бол асар одоо өндөр одоо түвшинд хүрсэн гэж одоо дөрөлдөж дарга өөрөө бас онцгой ярьцлага өгсөн байсныг харсан. Тэгээд бид ч гэсэн энэ одоо хийсэн ажиллаараа их бахархаж байгаа. Тэгээд ерөнхийдөө хийсэн системүүдийнхаа цаашдын хөгжүүлэлтэн дээр бол онцгой анхаарч ажилладаг. Зөвхөн биднээс нэг систем хийгээд орхих биш. Дараагийнх нь хувилбарууд дээр нь бас ажилладаг. Тэгээд тэр системийг хэрхэн цаашид хөгжүүлэх үү гэдэг дээр тасралтгүй одоо хөгжүүлэлтийг явуулах хэрэгтэй. Тийм учраас тэр хөгжүүлэлтэн дээр манай одоо судалгаа шинжилгээний баг гэж үүдэг. Тэр судалгаа шинжилгээний баг өөрөөсөө тэн дээр тасралтгүй үйл ажиллагаа уялдуулж ажилладаг байж байгаа. Энэ бүх төслүүдийг хараад үзэхлээр харьцуулалт хийж үзвэл яг юу харж болох вэ? Жишээлбэл Англид юу нь болсон юм? Одоо хөдөлмөрийн зах зээлтэй холбоотой. Өмнөд Солонгосоос энэ технологиос болсон юм нь юу байгаа, болохгүй байгаа юм юу байгаа гэдэг дээр харьцуулалт хийж үзвэл яг Монгол улсад яг одоо саяны ярьдаг төслүүд маань яг ямар хөө гэсэн үг. Тэгээ ер нь бол харьцуултыг одоохондоо яг шинээр орсон саяны системээр хараахан хийж амжаагүй. Гэхдээ прокурорын мэдээллийн системийг бол санхүүжилтийг бол Германы хамтын ажиллагааны нэгэмдэг GIZ хийсэн байгаа. Санхүүжилтийг мөн санхүүжилтээс гадна тэр бизнес процессыг бол тэр GIZ-ээс гаргасан байж байгаа. GIZ-ийн байгууллагын одоо хэлснээр тэднүүсийн одоо дүгнэлтээс аваад үзэх юм бол манай энэ прокурорын хийсэн систем одоо дундад Аз буюу одоо CIS тийм улсуудад бол бараг байдгүй юм байлаа. Even Германы тусламжийн энэ хамтын ажиллагааны нэгэмдэг бол энэ олон ийм хөгжиж байгаа улсуудад төслөржүүлдэг юм байлаа. Тэгээд ерөнхийдөө Монголын одоо хийсэн систем бол маш тэргүүний төслөг болсон байна. Ямар ч байсан хөгжиж байгаа орн дотороо хамгийн сайн бөгөөд их ач холбогдолтой төсөл болсон гэж үзсэн. Дээрээс нь манай улсын биднес үндэсний одоо компаниудын хийсэн софтвер бол халдсангүй хямд үнэтэй байж байгаа. Энэ нь бол гадаадаас Америкаас одоо ч гэдэг юм өндөр хөгжилтэй Германаас иймэрхүү төрлийн софтверыг одоо хийхэд бол нэлээд өндөр хөгжилтэй гарахаар байсан л да. Тэр үед бол улсын төсвөө санхүүжүүлжсэн ч одоо санхүүжүүлж байгаа төсөл ч гэдэг юм уу иймэрхүү төслүүдээр мэдээж төсөв мөнгөний асуудал гардаг. Жишээлбэл одоо сая гаруй долларын одоо төсөл болно гэдэг байсан бол бид үндэсний одоо програм хангамжийн компаниуд бол тэрнээс хэд дахин хямдхан үнээр хийн. Дээрээс нь энэний дараагийн үйл ажиллагаануудыг авч явахад шууд одоо биднээсийн оролцоотойгоор тусалцаатайгаар системийг аваад явах болцоотой харьцангуй өөрчлөлтүүдийг бол локал компанитайгаа харьцаад хийхэд бол илүү амархан байдаг. Нөгөө талаас бид нарт бас Монгол улсын хувьд маш томоохон давуу тал болж байгаа харуулж байгаа. Ялангуяа тэр хөгжүүлэлтийн зардал Монгол улсын хувьд бол бага байдаг дараа. Би одоо ITZone компанийн ажиллаж байгаа төслүүдийн хувьд бол харж үзлээ. Хамгийн их анхаарал татж байсан Enterprise Solutions гэдэг автоматжуулалтын систем үнэхээр анхаарал татж байгаа. Нилээд их шинэлэг бас эрэлт ихтэй байж магадгүй болов гэсэн байгаа. Яг үнэхээр энэ ажиглал зөв байж чадж байна уу? Хамгийн сүүл одоо International Commercial Center тэгээд хотын төвд барьж байгаа бас их томоохон үйлчилгээ офисын төвийг данах бас хийсэн байна. Тэгээ ер нь бол автоматжуулалтын чиглэл бол угаасаа Монгол улсын хөгжилтэй бас асгүй холбоотой. Манай дэд үтс хөгжиж байна. Ер нь бол дэд үтсээс гадна одоо манай баялагын салбар маш хүчтэй хөгжиж байгаа. Орчин үеийн одоо офисын системүүд их орж ирж байна. Хуучин бол зүгээр байшин бариад дотор нь офислоо суух нь гол байсан бол одоо өнөөдөр үргэлж бүтээмжтэй, дээрээс нь одоо эдийн засгийн хэмнэлттэй real estate буюу жинхэнэ одоо үйл хөдлөх хөрөнгийг бий болгох нь одоо энэ
зах зээлд илүү их одоо өрсөлдөөнийг бий болгож байна л да. Тэгээд нөгөө талаас бас Монголын компаниуд үнэхээр бас технологи хөрөнгө оруулахаас айхаа болцсон юм. Тийм байна. Тэгээ ерөнхийдөө барьж байгаа байшингууд маань өөрөө зөвхөн одоо тодорхой сайхан байхаас гадна тэр байшин өөрөө эко байж явах хэрэгтэй, эрчим хүчний хэмнэлттэй байж явах хэрэгтэй гэдэг ч юм уу энэ агуулга дээр их ач холбогдол өгж байгаа. За энэ талаар бол гадаадын маш олон технологиуд нэвтэрж байна. Яг ингээд харж байгаад ITZone компаниуд нийтлэг ч юм уу эсвэл ер нь технологийн одоо зах зээлийн хувьд нийтлэг юм бол эдгээрийг хөгжүүлэхэд, эдгээрийг Монголд нэвтрүүлэхэд нийтлэг хүндрэлтэй тал ажиглагдав. Тэгээ гол үндсэн юу гэвэл зүгээр яг манайхыг тулгарч байгаа бэрхшээл чиг нааш энэ бол төсөв мөнгөний асуудал бий л дээ. Хөрөнгө оруулагч нарын төсөв мөнгөний асуудлууд их чухал байдаг. Ер нь хөрөнгө оруулагч нар өөрсдөө энэ системд ач холбогдол өгж яг тэр өөрсдийнх нь одоо удирдлагын зүгээс тусламж өгөх тэрийг ойлгох асуудал их чухал байгаа. Дөнгөж саяхан одоо энэ Blue Sky Monnis Tower дээр одоо доктор Schneider Electric гэдэг дэлхийн энэ одоо төрлийн чиглэлээр автоматжуулалтын чиглэлээр болон цахилгааны чиглэлээр дэлхийд тэргүүлдэг компани том офис нээсэн байгаа л да. За энэ компанитай бол ITZone компани аль биесны дистрибьютор ажилладаг, хамтарч ажилладаг. Энэ системийг нэвтрүүлдэг юм байж байгаа. Тэгээд энэ төрлийн компаниуд одоо цаашид одоо Монголд их орж ирж технологи нэвтрүүлэх. Энэ нь бол эргүүлээд манай хэрэглэгчдийг одоо боловсруулах, тэднээс мэдлэг боловсролыг дээшлүүлэх, энэ одоо технологиудыг ойлгох, яг одоо ямар одоо ач холбогдолтой байдаг гэдэг талаар одоо яг хажууд нь ирээд өөрсдөө офисэнд хийгээд сургах, дарлагжуулах гэдэг юм уу те. Тэгээд ингээд тодорхой хэмжээний төсөл хэрэгжүүлээд ингээд явах ач холбогдолтой байгаа. Тэгээ ийм учраас гол нь одоо энэ технологийн талаарх мэдлэгийг одоо олгох нь нэлээд чухал байж байгаа те. Бид аль болохоор энэ оюуны үйлдвэрлэлийг бол аль болох үнцэнтэй байлгахыг зорж байгаа. Чадлынхаар ярьж байгаа. Тэгтээ бол одоо эдийн засгийн хөгжихээр бас манай компаниуд маань чадах очиж байна. Харьцангуй бол одоос компаниуд маань ийшээ хөрөнгө оруулалт хийдэг болж хүмүүсийн мэддэг чадвар хамгийн түрүүнд одоо манай гол бизнесийн одоо би одоо өөрөө ярьдаг лиценз гэж ярьдаг. ITZone компанийн талаар бас товчхон ярилцъя л да. Томоохон компани бүрэлдэхүүнд байж байгаад менежмент бааюудыг бие дааж гарсан ба. Ингээд бие дааж гарснаас хойш бас тодорхой хугацаа өнгөрлөн өнгөрсөн хугацаанд ингээд харж байхад менежментийн хувьд хэр зэрэг зөв чиглэл баримталж байгаа гэж. Явцын дунд өөрчлөгдөх зүйл юу байв анх төлөвлөж ирснээс. За ер нь нодлон манайх менежмент бааюудад анхны ярилцлага хөртөж өгөөд явж ирсэн. Тэр үеийг бодоход бол биднээс яг жил болж ирэл да 5 сард биднээс гэрээгээ хийгээд тусдаа гарч байсан. Тэгэхээр одоо тэрнээс хойш яг нэг жилийн хугацаанд эргээд харахад бол компани стратеги бол нэлээд бас зөв томьёогдсон болов гэж үзэж байгаа. Энэ биднээсийн одоо төлөвлөж исэн ажлууд маань яг одоо бидний төлөвлөгөөний дагуу амжилттай сайн явагдаж байна. Тэр нь компани хамт олонний уур амьсгалж хүртэл одоо энд их өөрсдөндөө их ихтгэл өмчлөгийг авсан. За энэ одоо үйл ажиллагааг ингээ хэрэгжүүлээ явж байхад бас саяхан бас Bloomberg шагналыг биднээс төгссөн. Ер нь бол биднээс залуу компани, залуу удирдлагатай, залуу хамт олонны хувьд бол энэ бол өөрөө за төрийн нэг тусламж дэмжлэг гэхээс илүү бидэнд маш том одоо урам зориг ингээ өгсөн байгаа л да. Ер нь бол шагналыг бол заавалчгүй одоо аврагууд томчууд том одоо бизнесүүдэд аавна гэхээс илүү иймэрхүү одоо яг шинээр харшиж байгаа, энэ урам зоригтой ажиллаж байгаа иймэрхүү хүмүүстэй өгүүлэх хэрэгтэй байд юм байна да гэж дотроо бодож ирсэн. Тэгээ биднээс бол компанийн хувьд бол энэ шагналыг бол биднээс маш өндөр ач холбогдлоор хүлээж авсан их хариуцлага гэж ойлгосон. Тэгээ ийм учраас энэ цаашдаа бол бидэнд их нэрж байгаа итгэлийг бол биднээс цаашдаа улам сайн хөгжүүлэх юм байна. Улам урам зоригтой ажиллах юм байна гэсэн ойлголттой байж байгаа. Тэгээд одоо 5 сарын 9-нд биднээс нээлттэй хийх гэж байгаа манай software house гэсэн одоо манай проект үүж байна. Мөн Enterprise Solution Center гэдэг зөвхөн одоо enterprise байгууллагуудад зориулсан шийдэл болон одоо манай хийсэн төслүүдийн тухай танилцуулгуудыг очиж үзэх зөвхөн байгууллагуудад зориулсан өөрсдөө бодитоор нь туршиж үзэх тэр одоо төвийг нээсэн байж байгаа. Тэгээд software house-ын хувьд гэвэл одоо манай зөвхөн software усууд хүмүүсийн зориулсан бас яг гадаад бол Google том software компаниуд гэдгийг мэдж байгаа. Ер нь бол тэрний зөв төлөвлөгөө маркет ер нь аль болох тэр орчингийн бүрдүүлэх тал дээр нэлээд бас сонирхолтой шийдэл бүхий
офисыг биднес одоо сайхан нээсэн. Эргүүлээд энэ салбартаа бол бас нэлээд бас ач холбогдол болов бусад одоо компаниуд бусад энэ салбарын хүмүүсд бас их хэрэгтэй үйл ажиллагаа болох уу гэж зориглоод бас ийм их ажлууд хийсэн байж байгаа. Эдгээр өөрчлөлөөс гадна хамгийн гол нь програм хангамжийг зөв шийдлийг үнэлэмжийн тал дээр бас нэлээд том алхам хийж байгаа болов уу гэж харагдж байгаа ITZone-ны талаас нь тэгэхээр. Тэгээ энэ нь бол програм хангамж гэдэг нь өөрөө их уул үнэтэй эдэлтэй. Энэ бол оюуны одоо үнэлгээ гэдэг бол өөрөө яг хөгжсөн нийгэмд бол цэм өндөр үнэтэй байж байгаа. Гэхдээ Монголын хувьд бол одоо эдийн засгтай холбоотой бас тэр үнэлгээг бол тэгж өндөр байхгүй байгаа. Гэхдээ бол бид аль болох энэ оюуны үйлдвэрлэлийг бол аль болох үнцэнтэй байлгахыг зорж байгаа. Чадлынхаар ярьж байгаа. Гэхдээ бол одоо эдийн засгийн хөгжихээр бас манай компаниуд маань чадах хүчиж байна. Харьцангуй бол одоос компаниуд маань ийшээ хөрөнгө оруулалт хийдэг болж програм хангамжийн салбар руу сайн хөрөнгө оруулалт хийдэг болсон. Одоо манай хүний нөөцийн програм хангамж маань дөнгөж одоо гарснаас хойш одоо 10 гаруй хэрэглэгчтэй болцсон байж байгаа. Томоохон байгууллага компаниуд, Капитал банк, одоо Хас банк, дээрээс нь одоо Шунхлаа гүрвч гэдэг юм уу энэ байгууллагууд өөрсдөө одоо үндэсний одоо энэ програм хангамжийн компаниас ойлгоод дэмжиж хамтарч ажиллаж байгаад бид их баяртай байдаг. Энэ цаашдаа энэ салбар бол нэлээд хөгжих юм байна гэсэн биднес тэр ирчүүч урам зориг авсан байгаа. Тэр нь цаашдаа бол энэ програм монголчууд нь өөрсдөө энэ бизнесийнхаа шийдэл програм хангамжийг бол хийх бүрэн болцоотой байна гэдгийг харсан байж байгаа. Түрүүний ярьсан төслүүд хүртэл ер нь бол бид нь монгол хүмүүс өөрсдөө хичээгээд ажиллаад хийх юм бол бас өөрсдийнхөө энэ дотоодын хэрэгцээг бол бүрэн хангах болцоотой гэдгийг харж байна. Ойрын хугацаанд ингээд харахад танай компанийн хувьд хамгийн том давуу тал чи юу болж байна? Боломж ихтэй зах зээл үү эсвэл монгол инженерүүд? За манай компанийн хувьд бол угаасаа хүндээ тогтсон бизнес байж байгаа. Тэгээ хүндээ тогтсон бизнес учраас хүмүүсийн мэддэг чадвар хамгийн түрүүнд одоо манай гол бизнесийн одоо би одоо өөрөө ярьдаг лиценз гэж ярьдаг. Манай компани гол энэ чи яг хөө лиценз бол манай ажилчдын нэгдүгээрт мэдлэг хүрчээд хоёрдугаар хамтын ажиллагаа. Хамтын ажиллагаа гэдэг бол туйлын чухал програм хангамж гэдэг бол нэг програмыг бол 10 гаруй програмистууд нийлж хийдэг байгаа. Янз янзын одоо жишээлбэл олон төрлийн модулыг хамтарч нийлүүлээд нэг цог систем гаргадаг. Хамтын ажиллагаа гэсэн. Энэ тал дээр бол менежментийн маш олон төрлийн арга ажиллагаануудыг хэрэгжүүлж явж байгаа. Тэгээд компанийн хувьд бол түрүүний хэлсэн хүндээ суурсан учраас энэ тэр ажиллаж байгаа хүмүүсийн орчин нэгдүгээр маш эрүүл байж явах хэрэгтэй. Уг амьсгал соёл нь өөрөө их зөв байж явах хэрэгтэй. Ингэж хийж хөдөлмөрийн бүтээмж нь дээшлэнэ гэсэн ийм одоо гол чиглэлтэй явж байгаа тийм. За ингээд энэ хүрээд ярилцлага өндөрлөө. Тэгээд танай компанийн үйл ажиллагаанд бас амжилт төсөө юм уу? Шилдэг инновац шагналыг бас давхар баяр хүргэе тэгэхээр. За та бүхэнд бас дахин баярлсан талхсан илэрхийллийн хариуцлагатай бас энер өмдтэй шагналыг авсан бол биднээсийн хувьд бол их нэр төрийн хэрэг байгаа. Тэгээд цаашдаа бол энэ одоо эрч хүч урам зоригоор Монголынхаа одоо энэ мэдээллийн технологийн салбар ялангуяа бизнесийн энэ салбарт өөрсдөө хувь нэмэр оруулна. Манай компани бол өөрөө бол таны амжилтын хурд суурь гэсэн байдаг. Бизнесийн байгууллагуудын одоо амжилттай ажиллах одоо үйл ажиллагаагаа хурцсах гол одоо хөшүүрэг нь бол мэдээллийн технологи байдаг. Тэр мэдээллийн технологиг аль болох хэмжээтэй хөгжүүлэх, эргүүлээд улс эх орны хөгжилтөө бас их хурдсах хүчин байх одоо ийм одоо зорилгоо ухамсарлаж энэ дээр хүчтэй ажиллана гэж бодож байна. Тэгээ та бүхэнд бас энэ ярилцах болцоо олгосноос баярлалаа. За.